Парламент солон удаа сонгогдсон төрийн албанд ажиллаж байсан манай Немагийн Хулт гишүүн ахалж байгаа нь нэн сайн. Тэгээ би энэ ахалж байгаа гишүүндээ хэлэхэд хэдийгээр энэ хуйлтай шууд толбоогүй ч гэсэн цаашдаа ер нь энэ төрийн албан хаагчдын цалин мөнгө нийгмийн асуудлаар нь анхаарахгүй үнэхээр болохгүй болсон юм билээ. Саяас хөдөө орон нутгад ажилласан маш их зовлон жаргал байгаа учраас энэ нэг одоо заавал энэ хууль биш юм аа гэхэд ямар байдлаар шийдвэрлэх вэ гэдэг тал дээр манай байнгын хороо ажлын эсгийнх маань ярих хэрэгтэй юм байлаа гэж ингэж бодож байгаа. За дээр нь бол өмнө манай төрийн албан хаагчд бол чадварлаг байсан. Одоо таарсан байна гэж ингэ яриад байгаа юм. Өмнө бол тэр давтан сургалтууд маш сайн системтэй явдаг байсан. Тэгээ энэ сургалтын асуудлыг ер нь одоо хэрхэн яаж зохицуулах боломж байгаа вэ гэдгийг би бас ажлын эсгээ ахлагчаас бас асууя гэж бодож байна. За ер нь бол цаашдаа дэлхийн нийтийн жишгийн дагуу хүчрэхэг цомхон за цалин үлэмж өндөртэй ийм л одоо төрийн алба байх хэрэгтэй юм билээ л дээ. Тэгээ энэ суурийг бэлтгэх гэдэг энэ хуулийн төсөл одоо тодорхой хэмжээгээр бас төлөвлөгц болох уу? Тийм залт хаана байгаа вэ гэдгийг бас маш ажлын эсгийн даргаасаа тодруулъя. За төрийн албаны зөвлөөс асуух гэж байгаа зүйлгүүл манай төрийн албаны зөвлөл бол хууль их сайн биелүүлж хэрэгжүүлж байгаа юм байна гэж би саяны мэдээлүүдээс ойлголоо. Тэгэхээр энэ гендерийн тгшөйдлийн тухай 12-ын заалт огт хэрэгжихгүй байгаа. Тэгэхээр энийг энэ тал дээр яг манай төрийн албаны зөвлөл ер нь төдийлөн анхаарал хандуулахгүй байна вэ? Нэг асуулт. Хоёрдугаар тул манай төрийн албаны тухай хууль энэ залуучуудын боломжийг их хаасан. Маш одоо тийм амьдрал нийцээгүй шаардлагыг тавьсан юм хуультай. Тэгэд энэ хууль дээр бол бас өөрчлөлт хийж байгаа байхаа гэж бодож байна. Хэрвээ тийм өөрчлөлтүүд байгаа бол энийг хэлж өгөөч ээ гэж. За дараагийн нэг зүйл нь бол энэ төрийн албан хаагчдаа бид хэтэрхий их шүүмжилж байгаа. Ялангуяа улсын их хурлын гишүүд нэг жишээн дээр бүхэл бүтэн салбарыг одоо бас гутааж байгаа ийм зүйл гараад байгаа юм аа. Тийм учраас ард иргэдийн дунд төрийн албыг бол их муу байна, буруу байна, чадваргүй байна гэж ингэж шүүмжилдэг. Тодорхой тэр жишээгээр л ярьна үхээс бүхэл бүтэн нэг салбарыг бүхэл бүтнийг байгуулгыг одоо ер нь чадваргүй муу мухагаар нь дуутах нь их буруу. Энэ бол одоо бас төрийн албаны нэр хүндийг унтахад их нөлөөлж байгаа гэж бодож байна. Тэгээ түрүү манай Батэрдэн гүшин бас чухал санал хэлж өглөө. Энэ төрийн албаны нэр хүндийг өргөх чиглэл бол манай төрийн албаны зүйл бас ажиллах хэрэгтэй юм байна маа. Энэ бол одоо бас их чухал шүү гэдгийг хэлий гэж бодож байна. За түүнээс гадна энэ 310 хүн өнөөдөр сумдад одоо төрийн албаны шалгалт өгөө тэнцээгөө гэж. Тэгэхээр энийг ингээ үзэхээр нэг талаас бол сургалж явахдахгүй байна. За нөгөө талаас бол төрийн албаны зөвлөс тавьж байгаа хуулийн шаардлагууд их өндөр байна. Эсвэл ерөөсөө манайхан ийм боловсралгүй болчихсон юм уу? Яагаад өнөөдөр одоо ингээ сумд төрийн албанд ажиллах хүн олдохгүй одоо төрийн албаны үйлчлэгийг үзүүлж чадахгүй төвшөндөө хүртэл бид нөөдөр одоо сонгон шалгуулалтаа хийж чадахгүй а түүнд хүн орж чадахгүй ингээ болчлоо шүү дээ. Энэ бүхэн юунаас болж ийн гэж ер нь төрийн албаны зөвлөл үзэж байгаа вэ? За би их олон асуултууд тавьсан шүү. Нэг хоёр асуултанд нь хариулаад одоо орхигдуулахгүй байхыг та бүхнээсээ хүсэе. Ингээд хариултыг эхлээд би ажлын эсгийн дараагаас дараа нь төрийн албаны зөвлөл үе ажлын эсгээс эхлэж байна. Баярлалаа. За Ямагийн их бол дараа хариулах уу? За. За тэг. Яг энэ хуулийн нэмэлт өөрчлөлийн томьёолууд дотор сургалттай шууд холбоотой залт ерөөсөө орж ирэх байна. Бодвол бусад хууль дараагийн хуулиудаар орж ирэх байна. Цалин хөлстэй холбоотой асуудлын хувьд бол үнэхээр ажил яг орж ирээгүй ч гэсэн манай ажлын хэсгээр байнгын хорон дээрээсөө байнгээр дагалдаж яригдж байгаа сэдвүүн энэ байна. Тэгээ сая Ганбатар хэд хэдэн удаа хариулчих шиг боллоо. Энэ тусгай ажлын хэсэг гаргаад энэ төрлийн албан хаагчдын цалин хөлсийг нэмэгдүүл, англи зэргийн хоорондын ялгааг ойртуулах, яавал хүмүүсийн одоо ажиллах урмыг нь хөрөх хэмжээнд цалингаа одоо систем өөрчлөх үүдэг талаар засгийн газраас ажил хийгдэж байгаа юм байна. Өөрөөр хэлбэл орж ирнэ гэж ингэж ойлголоо. Зүгээр сая бидний хөдөө явах гэж ерөөсөө гол яригдж байгаа сэдвүүдийн нэг энэ байсан. Тэгээ бид нар одоо чин зэрэг гүшүүн бидэд бас нэг санаачлаад энэ жилийн төсөвт байхгүй болохоор цалингийн шууд нэмэх боломж бас төв хэцүү юм. Ийм учраас 23 оны төсвийг яриахаас эхлээд энэ асуудлуудыг заавал хэлцэхгүй бол болохгүй нэ гэж санал нэгдэж ярьж байгаа. За өөрсдийн зүгээс санаачлаад бас хэдэн гүшүүд нийлээд орон нутгад ялангуяа сумдад ажиллаж байгаа төрийн албаа хэвчтэд 5 жил тутамд ажилласан нөгөө нэмэгдэл олгодог шүү дээ тийм ээ. Энэ асуудлыг шийдэх хуулийн төсөл өргөд мэдүүлсэн байж байгаа. Засгийн газар
нөмдөр цайд байж шиг гэсэн гараа авчих. Хариу өгсөн бол бид нар бас ер нь намрын чуулганы ихнэ чуулган юу төсөв яригдхаас өмнө энэ үнэгээ бошоохон суулгаж аваад ядаж та хойдынгийн улсын төсөвт энэ нэмэгдлийг олгож явах энэ цалингийн асуудлыг багч гэсэн дэмжих нэмэгдүүлэх за дээр нь тэгээд ерөн засгийн газар дээр асуудлаа оруулж ирэх гэж байгаа бол бошоохон эртхэн оруулж ирээд намрын чуулганы ихнэр яриал 23 оны төсөв үхэд батлах хэмжээнд ярих хэрэгтэй. Тэгэхгүй л төсөв яриад өнгөрчүүл тэгэл дахиад нэг жил болно шүү дээ, тийм ээ. Зөвхөн тэрнээс бол төсвийн тодтол хийхтэй юм шиг. За, нэг зүйл дээр би бас сарангалгшүнтэй санал нэг байна. Нэг тодорхой зүйлүүдээс болоод бүхэл бүтэн салбар, бүхэл бүтэн одоо төрийн албаг ингэж ярьж явах бол бас үнэхээр иргэд төрийн албаарын итгэл харилцсан итгэлцэл биендээ тусал дэмжиж ажиллаж их уур амсгалч гисэн муугар нөлөөлж зүгээр энгийнээр яриад үзэхэд олон хөвгтэй айлын нэг нь нэг жоохон хэрэг төв хийчдэг юм уу байлаа гэж бодоход тэр чигээр нь тэр айлыг бүхлээр нь удам угсаагаар нь угаасаа ярьдгүй шүү дээ үгүй тийм ээ улсч яг л тийм л байхгүй тэгэхээр бас аливаа энэ шүүмжлэл хэлэхдээ маш тодорхой за яг ийм ажил гарсан байна тэр нь ийм алдаа гарсан байна энэ тэр хүнээс нь юм уу удирдлагаас нь юм уу тогтолцооноос нь юм уу гэдгийг хэдүүлэх сайн бодож ярьж байхгүй л тэгэл хавтгаад нь ингээд байвал ерөөсөө сүулдэ Монгол улсад нэгч болж байгаа бүтж байгаа юм байхгүй ингээд их тийм сониу уур амьсгал руу явах зүйл бүхэл юм дээр ажиглагдаад байгаа шүү гэдэгээр энэ дашрамт хэлчихэ. За 82 дээр нэмж харуул. За зөвлийн гишүүн Цэдэн Дамб Саран гэрэл гишүүний суултанд бас хариулъя. За нэгдүгээрт энэ гендерийн тэгш байдлын тухай хуулийн заалт энэ хэрэгжилт ямар байна вэ гэдэг талаар асуулаа. За энд гендерийн тэгш байдлын хууль заасан квотуудаас хоёрхан зүйл дээр л асуудал байгаа. Нэгдүгээрт бол энэ улс төрийн томилгоонд гендерийн харилцааны асуудал хуулийн заалтын код төрөхгүй байгаа. За энэ бол төрийн албаны энэ хуулиас гадна тэр сонгуулийн хууль, улс төрийн намуудын тухай хууль, энэ бус хуулийн зохицуулалтаар одоо шийдэгт 3 дугаарт бол тэр сонгогчдын одоо саналаар шийдэгдэж байгаа асуудал учраас энд бас төрийн албаны зөвлөлийн нөлөөлөл сонгуй бас хязгаарлагдмалаа. За ганцхан харин төрийн нарийн бичгийн дарга агентлагийн дарга нарын бүрэлдэхүүний 15 хүртэл хувь нь бол байх ёстой гэж байгаа. Одоо 12.5-аас 13% нь байгаа. Тэгэхээр энэ талаар бид бас гендерийн үндэсний хороотой хамтраад тодорхой алхмуудыг хийж байгаа. Өнөөдөр хүртэл одоо бас энэ тодорхой байгууллагуудад энэ харьцааг хадгалах хангах талаар сонгон шалгуулах сул оронтой нөх энэ нөхцлүүдэд анхаарч үзээ гэдэг ийм шаардлага альмөчхөдөг бол явуулаад байна. Энэ ер нь бол хэрэгжих боломжтой. Сүүлийн үе засгийн газрын бас энэ томилж байгаа томилгонд бол харьцангуй бас гендерийн мэдрэмж нэмэгдэж байгаа. Гендерийн төлөөлөл гэдэг ийм зүйлийг хэлье. За залуучуудын боломж хаагдаж байна уу гэдэг тал дээр бол төрийн албаны зөвлөл бол бас төрийн захиргааны туршлах болон гэрс төлөвшмөлийн албан тушаалд ажилласан жилийн туршлага тавихгүй байх ийм шийдвэр гаргасан. Тийм учраас бол одоо сургууль төгсүүлсүүд оюутан залуучууд бол өрсөлдөх бүрэн эрхтэй болсон. Өөрөөр хэлбэл тезээ нэгээс тезээгийн одоо 7-8 хүртэлх албан тушаалдаар бол туршлага заахгүй байгаа. Тэгэхээр энэ бол харьцангуй бас нээлттэй болж байгаа гэдгийг хэлье. За харин тэнцэлт бага байна гэдэг тал дээр бол яа харахгүй бас ийм асуудал байгаа. Энэ нь бол одоо манай боловсролын тогтолцоотой бас холбоотой. Цааш суураран бол төрийн үндсэндээ төрийн өмчийн одоо 5 их сургууль байна. За тэгэхээр хувийн олон сургуулиудаас нэг 5 сургуулийн бид бас эсвэгчдийн дүн гүздэг. Ийм нэг 5 сургуулийн тэнцэгчдэл нэлээ төгсөгчд харьцангуй тэнцээд байдаг. Бусад 7 хувийн сургууль төгссөн төгсөгчдийн одоо шалгалтандаа тэнцэх тэнцэлтийн хувь бол маш бага байдаг. Энэ бүхнээс харахаар бол энэ ерөн төрийн албанда бид чадварлаг болгоно гэвэл одоо боловсролынхаа шинжилтэд
энийг бас уйлдуулах шаардлага байна гэдгийг харж дүгнэлт хийж байгаа. За дээр нь түрүүн гамбат гишүүний асуусан тэр зохистой хэмжээ гэдэг талаар бол бас олон улсын үзүүлэлт байдаг. Нийт хүн амдаа хэдэн хувь эзэлж гэнүү? Ажиллах хүчнээ хэдэн хувь эзэлж гэнүү гэдэг энэ үзүүлэлтээр үздэг. А нийт хүн амд бол манай төрийн албан хаагчд эзэлэх хувь бол 6.7 байгаа. Энэ бол OECD-ийн орнуудын яг дунд төвшөнтэй адилхан байгаа. Харин ажиллах хүчнээ харьцуулахаар бол төрийн албан хаагчдын тоо бол нэг 17-20% хүрээд байгаа. За энэ нь үхээр Монгол улсын хүн амын насжилтын байдлаа холбоотой залуучууд ихэнх нь эзэлдэг учраас яг хөдөлмөр эрхлэх хөдөлмөрийн насны сая 400 хүн байдаг бах. Тэрнээс яг хөдөлмөр эрхэлж байгаа нь бол сая 245,000 болоо тийм байгаа. Энтэй харьцуулахад бол яг өндөр харагдаад байгаа нэг ийм зүйл бий. Энэ бол манай үндэсний хүн амын насны онцлогтой холбогдоод байгаа юм зүйл бий. За чин зэрэг гүшүүн асуулт асууна.